Төлбөрийн тэнцлийн алдагдлыг бууруулах зорилгоор валютын орх урсгалыг нэмэгдүүлэх тухай засгийн газрын 362 дугаар тогтоолд Эрдэнэс таван толгой компани 500 сая амрикийн доллар Монгол банкнд төвлөрүүлэх үүргийг өгсөн. За энэ ажлыг эрчимжүүлэх компанийн санхүүгийн нөхцөл байдлыг үнэлэх зорилгоор тус компанид 6 сарын хугацаанд онцгой дэглэм тогтоон ажиллахаар шийдвэрлсэн. За өнөөдөр компанийн нөхцөл байдлаа холбоотойгоор холбогдох албаныхан дараах мэдээллийг өгсөн юм. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд Эрдэнэс таван толгой компани нүүр судалдан авч талд нүүрсээ борлуулсан ч экспорто хийж чадаагүй нөхцөл байдал үүссэн. За тэгвэл засгийн газрын бүрэн эрх төлөөлөгч ажиллаж байгаатай холбоотойгоор нүүрсний тээвэрлэлтүүдийг нэмэгдүүлэх боломжтой гэдгийг хэлж байна. За одоогоор тус компанид уртын тээвэр 400 орчим машин явж байгааг нэмэгдүүлснээр валютын орох урсгал сайжирна гэж тооцжээ. За ер нь бол 500-аас 600 сая доллар босгоно гэдэг бол тийм амархан асуудал биш. За гэхдээ энийг бол яг нөгөө ачаа хэрэгэлтийг экспортын одоогийн гарч байгаа эн чинь бол хязгаарлалттай гараад байгаа шүү дээ. Энийг одоо зөв зохицуулж гаргах энэ асуудал байгаа. За тийм учраас энэ офтек гэрээтэй холбоотой хэмжээний урчлагатай холбоотой нөөцнүүдийг бол зарим хэсгийг нь хойшлуулах хэлбэрээр энийг бүрдүүлэх үл бүрэн боломжтой гэж үзсэн. За бүрэн эрх төлөөлөгчийн хувьд бол бүтээр бүх төвчөнд хамтарч ажиллана. Ажиллаж байгаа. Яг тэгэхээр урд нь ч гэсэн олонч газрууд дээр ажиллаж байгаа учраас бол ямар нэгэн үл ойлголцол байхгүй. Харин зүгээр компанийн үйл ажиллагаанд одоо дэм болох хүрээнд бол ямар мэдээлэл өгөх вэ? Бид нар бүх мэдээллийг хангаад явж байна. Энэ бол нүүрсээ уурхан амнаас зарснаас болж хөлийн наан хоригдлогдсон. За түүнийгээ шийдвэрлэхийн зэрэгцээ шинээр худалдах ажлыг зохион байгуулснаар валютын орох урсгал бодитоогоор нэмэгдэнэ гэж үзэж байна. За засгийн газрын бүрэн эрх төлөөлөгчийн хувьд өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэхийн төлөө ажиллана гэдгээ мэдгдлээ. Ерөнхийдөө бол засгийн газраас нэг онцгой өөрөө эрт төлөөс томилогдсон. Би авч дөрөвдөөс 15 цагаас ажилдаа бол орцсон. Тэгээ миний нэг номерийн асуудал бол 500 сая долларыг экспорто нэмэгдүүлэх замаар олж ирэх. Яг энэ талаараа би олж ажиллаж байна. Өөрт бол нэг 360-аад машин гарч байгаа юм байна. Бид бол энэ ирчээрээ явал яг тэр зорилттойсаа зүгээр бидний бийлэх боломжгүй юм байна. Бид энэнийг нэмэгдүүлж экспорто нэмэгдүүлж ажил валют нэмэгдүүлэх хэрэгтэй байдалд олчихсон. За цахим орчинд Эрдэнэс таван толгой компани захирлыг үүрэгт ажиллаас нь чөлөөллөө гэсэн мэдээлэл явсан. За тэгвэл одоогоор тус компани төлөөлөл удирдах зөвлөлөөс ийм шийдвэр гараагүй. За харин бүрэн эрхэт төлөөлөгчд ирэх мэдээлэл тамга тэмдэгэ өгсөн гэдгээ мэдэгдээд байна.